За ингээд та бүхний өнөөдөр ямтлан айлтгая. Тэгэхээр та бүхэн мэдж байгаа эрүүл мэндийн яамнаас өдөр болгон одоо 11 цагаас хэвлэл мэдээллийн та бүхэнд бол коронавирусын дэлхий дахины байдал ер нь одоо байдал ямар байгаа талаарх тодорхой мэдээллүүдийг өдөр болгон хүргэж байгаа. За ямар нэгэн одоо хэмжээгээр шинэ одоо мэдээлэл авах юм бол бид нэр эрүүл мэндийн яамнаас одоо лайв хийж та бүхэндээ одоо хүргэж байгаа. Тэгэхээр коронавирус шинэ коронавирус гарсантай холбогдуулан эрүүл мэндийн сайдаар ахлуулсан ажлын хэсэг эрүүл мэндийн одоо яамд ажиллаж байгаа. Бид нар бол 24 цагийн бэлэн байдлаар ажиллаж байна. За мөн эрүүл мэндийн яамны 32302 утсан дээр бол мэрэгжлийн одоо манай мэрэгчлүүд ажиллаж бол бас одоо холбогдох байгууллагуудыг мэрэгжил арга зүйн зөвлөгөө өг мэдээ мэдээлэлээр хангах ийм одоо арга хэмжээнүүдийг авч байгаа. За мөн одоо улсын онцгой комисс засгийн газарт бол тодорхой одоо энэ шинэ коронавирустэй холбоотой цаг үеийн асуудлыг тухай бүрэн танилцуулж холбогдох одоо шийдвэрүүдийг гаргаж ингэж ажиллаж байгаа гэдгийг бол та бүхэн мэдж байгаа байхаа. Тэг өнөөдрийн манай хурлд бол одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол дахь суурилтой доктор Сергей Явдлаа, халдвар төвчин судлалын үндсэн төвийн захирал Нямхуу, за халдвар төвчин судлалын үндсний төвийн хамт судалгааны албаны дарга амжилтанаар одоо оролцож байна. За ингээд хурлынхаа хөтөлбөр ёсоор Монгол дахь дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурилтойч доктор Сергей Явдлаа ер нь шинэ коронавирусын халдварын дэлхийн дахины одоо байдал ямар байгаа, за дэлхийн эрүүл мэндийн байгууллаас ямар арга хэмжээ авч байгаа талаар бол өч одоо мэдээлэл хийнэ. Thank you very much. Good morning, journalists. And what I can update today, just about that number of cases still increasing. Today we have what my available data shows that globally it's 665 cases and 132 deaths. But as we are saying, it's every time changing. Outbreak is ongoing in China, but most of the cases are still in the center of outbreak nearby Wuhan. Is it the translator or later? Okay. Later. Okay, now. Okay. Сайн бацхан уу? Өнөөдрийн мэдээллийг танилцуулъя. Дэлхийн хэмжээнд бас энэ дэгдлийн тохиолдлын тоо нь нэмэгцээр байна. Одоогийн байдлаар бол 65 тохиолдол батлагдсан тохиол бүртгэгдээд тэдгээрээс 132 нь асуурсан байна. Тэгээд тохиолдлын тоо бол нэмэгдсэн хിവэр байна. Халдварын тархалт хятад улсад бол эрчимтэй бас явагдаж байна. Okay, and outside cases on 71 in 15 countries, case fatality rate overall 2%. What is news that I yesterday updated by the WHO regional director was traveling to China together with the director of emergency of WHO, Michael Ryan. And Michael Ryan today gave the press conference. You can see it's available on the Facebook. Okay. Арабын Эмират улсад 4 тохиолдол батлагдсан тохиол бүртгэгдсэн. Тэгээд та нар бас мэдж байгаа бид нар урд нь мэдээж ирсэн 1 сарын 28-нд дэлхийн эрүүл мэндийн баг бүгдэн хятад ард улсад газар дээр нь очиж ажиллаж байгаа. Тэрнийхээ одоо үр дүнгийн талаар Bloomberg лайв ярилцлага өгсөн байгаа. Та бүхэн тэрийг бас харж байна. So WHO advice for international travel remains the same, which was dated last one on 27 January. There is no restriction for international travel and trade, but there is many countries are continuing to implement entry screening, very rigorous entry screening, what I think Mongolia also will report how they're doing it, and exit screening, very rigorous exit screening in the China. За өнгөрсөн хугацаа одоо энэ сарын хугацаанд олон улсын шинэ коронавирустэй холбоотой олон улсын тээвэр зорчигчтой холбоотой заавар журмыг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 3 дахь удаага бас шинжилээд байна. Тэрэн дээр бол тархалт идэвхтэй явагдаж байгаа улс орнууд болох улс ор одоогор бол хятад улс байна да. Хятадд гарах цэгд хилийн гарах цэг дээр одоо хяналт шаардлагыг хийхийг одоо зөвлөж байгаа. So we continue to repeat that same advice which to people, to all individuals, how to protect themselves. This is protective measures which are published at the
WHO website and also I know on the governmental website of Mongolia, but also any people who was not detected, because some people are traveling with mild diseases without fever, those who travel to China and after the travel develop the temperature, they need to go and inform about it and seek for the, in the, their medical checkup. За өмнөх дэлхийн туршлагаас харахад энэ хилдээр нэвтрүүлж байгаа арга хэмжээгийн үр дүн нь бас судалгаагаар тийм тодорхой бус байгаа боловч энэ зорчигчдод одоо мэдээлэл өг өвчин юм уу өвчний шинж тэмдэг илэрсэн тохиолдолд эмнэлэг хандах тал дээр бол чухал мэдээлэл болж байгаа. Тэгээд хилээр нэвтрэх үед тангалтыг хэрэгжүүлж байгаа үед бол зорчигчдийн биеийн халууныг үзэхээс гадна шинж тэмдэг илэрсэн тохиолдолд эмнэлэгт хандах тэгээд өвчнийхөө нууц хугацаанд байгаа шинж тэмдэггүй мөн одоо өвчнийхөө шинж тэмдгийг нуусан тохиолдолд бол энэ хил дээр энэ халдварыг бас илрүүлж чадахгүй тул голомттой бүс нутгаас шууд нислэгээр ирж байгаа зорчигчдод хяналт тавих нь илүү үр дүнтэй гэж зөвлөж байгаа. And tomorrow there will be again emergency committee of WHO to see it. And consider about if it's feasible or what is the real needs to declare public health emergency of international concern, or it will be the same advice, still not public health emergency of international concern. And this is due to the observed continuing spread inside the China and also even slowly but growing number of importations outside this China. Тохиолдлын тасралтгүй нэмэгдэж тахалт хүнээс хүнд халдсан тохиолдолд бүгд найрамдах хятад улсаас өөр улсад бүртгэгдсэнтэй холбоотойгоор олон улсын эрүүл мэндийн дүрмийн дэргэдэх онцгой комисс өнөөдөр бас дахин хуралдахаар болсон. Okay, and you know we informed you before and it's very good news that we have already diagnostic reagent, laboratory diagnostic reagent in from Japan in Mongolia and in CCD. But yesterday we received one more news that development of commercial pre-qualified by WHO coronavirus test kits is completed. And now all countries contacted by WHO to estimate their needs and also to WHO working with countries and donors to estimate the funds required for this. Саяны нэгд хөдөөр Японы халдварт өвчин судлалын хүрээлэнгээс оншлуур авсныг та бүхэн мэдж байгаа. Гэтэл өнөөдөр дахиад нэг сайн мэдээ дуулгахад Дэлхийн эрүүл мэндийн байгууллага эрүүл мэндийн яамтай хамтран дараагийнхаа захиалгыг хийхээр одоо ажиллаж байна. Тэгээд тооцоо судалгаагаа гаргаад одоо энэ худалдаа авалтаа эхлүүлээд байна. Тэгээд илүү мэдээлэлтэй болохоор та бүгдэд цаг тухай бүртгэн мэдээлж байна. WHO is also set up so called the pandemic supply chain network and works now with the all countries after World Economic Forum to urge countries to produce more and make available for the whole world of personal protection equipment. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Дэлхийн эдийн засгийн форумтай хамтран одоо хувийн цар тахлын үед хэрэглэх хувийн хамгаалалт хэрэгслийн зах зээлийн эрэлт хэрэгцээ нийлүүлэлтийг зохицуулах юм сүлжээ байгуулсан. Тэгээд энэ зах зээлийн эрэлт хэрэгцээг тогтоохын судалгаагаа 2 сарын 5-ны дотор дуусгахаар төлөвлөж байна. And I want to thank all health professionals, all health sector and institution of Mongolia for working together in this difficult time and providing a preparedness response to be ready in case of importation of the virus to Mongolia. Thank you. За хива халдварт өвчний үед бол тохиолдлыг цаг алдалгүй эрт илрүүлж тэрийг одоо тусгаарлах, оншлох, эмчлэх, хавтлын судалгаа хийх, сургалт сурчилгаа хийх, халдвар гүйтгэл хийх, тэгээ хавтлын хавтал гэдэг ийм нүсэр их ажлыг маш богино хугацаанд хийдэг.
Тэгэд энэ их ажлыг одоо өртөн сэргийлэх болон бэлэн байдлаа хангах ажлыг цаг алдалгүй хийж байгаа бүх эрүүл мэндийн ажилчид болон бусад салбарын ажилтнуудаа баярлсныг дахин илэрхийлье. За сайн байцгаана уу та бүхэн энэ мэдээг минь түргэе. Ба өнөөдөр бид энэ хөвлийнхэндээ одоо тоо баримттай мөн одоо энэ хятад болж байгаа үйл явдал, дэлхийд дахинд болж байгаа үйл явдлууд Монгол улсад ямар хэмжээгээр өрнж байгаа талаар мэдээлэл өгч одоо зэрэгдүүлэхгүй урьдчилж одоо та бүхэнд энэ бодтой үнэн мэдээллийг үнэн гол одоо их үүсвэрээс нь дамжуулж байгаа энэ үйл ажиллагаа бол үр дүнгээ өгч гэнэ гэж би одоо хувьдаа бодож байна. Бас одоо иргэд маань засан энэ мэдээ их зүв юм аа гэж хэлж байгаа маа. За би эхний хэлцэнд бол өчигдөр ийм байдлыг ярив. За 28 буюу өчигдөр 1 сарын 28-нд халдвартын клиникт бол манай халдварт өвчин судлалын үндэсний төвийн клиникт бол эмнэлэгт 14 тохиолдол, сэжигтэй тохиолдол одоо орсон. А энэ нь болохоор та бүхэн мэдж байгаа Ухаан хотод сурч байсан 4 оюутан Бээжин Улаанбаатар онгоцоор ирсэн 13 цагт ирсэн нэг тохиолдол, Гонконг Улаанбаатарын нислэгээр ирсэн 4 тохиолдол, 4 хадгалтаа нийлээд ингээд 14 хүнийг бид 28-нд тусгаарлсан. Энэний хариу бол сөрөг гарсан учраас бид нар зөвлөгөө өгөөд гаргасан байгаа. За одоо өчигдрийн байдлыг танилцуулъя. Өчигдөр халдварт өвчин судлалын үндэсний төвийн клиникт бол 4 иргэн ирж одоо юунд шинжилгээ өгч шалгуулж одоо сэжигтэй тохиолдолд ингэж хандлоо. Энэ шинжилгээ бол мөн 24 цагийн дараа буюу одоо манай лабораторийн хариу гарахад бас та бүхэнд мэдээлэх юм аа. За энэ дээр бол яг уу түрүүн сая манай сэргээ доктор дарга хэллээ. Одоо энэ шинж тэмдэг одоо бүрхэг маягаар орж ирсэн тохиолдлыг бүр бас хянахан зүйтэй гэж байна. Тэгээ манай иргэд бас өөрснөө хандаж зарим нь бол одоо би урд нь энэ чиглэлд аялаад ирсэн. Тийм учраас одоо шинж тэмдэг гараагүй ч гэсэн үзүүлэх гэсэн юм юу байна. Зарим нь бол одоо ханиадтай давцаж одоо энэ томоогийн улирал байгаа гэдгийг та бүхэн бүгд санах хэрэгтэй. Томоогийн одоо энэ улирлаар одоо хүндрэл явдаг. Энтэй давцаж ингэж андуурагдж байгаа байдал нь бидрийг бол одоо анхааралтай байгаа ч гэдэг ийм дохио өгч байгаа. А мөн томоогийн улирлаар авдаг арга хэмжээ энэ өвчнөөс энэ шинэ вирусээс хамгаалах арга хэмжээтэй төстэй учраас бид нар бол маш одоо зөв арга хэмжээ авсан гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон бусад орнуудтай бид нар туршлага солилцдог. Тийм учраас үндсэн яг туршлага авч байгаа газар маань энэ одоо үйл явдал болж байгаа хятад орн байгаа. Тэгээ хятад орны үйлдэлүүд эмчилгээнд дээр гарч байгаа шинжилгээнүүд өдөр болгон одоо бид нар мэдээ солилцож энэ дээрээ бид нар чиглэл болгоноороо бэлтгэл хийж байгаа. Жишээ нь бол одоо клиникийн уулзвар гэхэд клиникийнхаа чиглэлээр нарийн мэдээ аваад энэ дээрээ боловсруулалт хийгээд ярилцж байна. Халдвар судлал эпидемиологийн уулзвар бас ярилцж байна. Лабораторийнхаа ярьж байна. Сая бол сэргээ доктор хэллээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас манай одоо энэ шинэ онцлог батлагдаж гарсантай холбоотойгоор нийлүүлэлт хийнэ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага хариуцаж бидэнд бас нэмэлтээр шинэ онцлог өгөхөөр болсон таатай юм аа. Өчигдөр ингээд бас эрүүл мэндийн сайд Саран гэрэл нэр дээрээ Саран гэрэл сайд маань нээшээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллага руу саяын онцлогын захиалгыг одоо захиагаа явуулсан байгаа. Энэ одоо ойрын хугацаанд нийлүүлэх бах. Бидний тооцоогоор бол 2500-аас 3000 онцлогыг шинэ одоо энэ коронавирусыг онцолдог энэ праймер буюу шинэ онцлогыг захиалсан байгаа. Энэ ойрын хугацаанд ирнэ. За тэгээд та бүхэндээ хэлэхэд манай Монгол улсын одоо авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдийг бол бусад оронтой бид туршлага хуваалцаж мэдээ солилцож байгаа хувьд зөв зүйтэй болж байна гэж бод ярьцж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагч бас хэлж байгаа. За тэгээд та бүхэнд бас ард иргэдтэй болон нийт одоо хэвлэлийнхэндээ манай хэвлэлийнхэн бол энэ дээр маш шуурхай зөв мэдээ дамжуулж байгаа нь улс орондоо бол хүн ардыг сандраахгүй
хүн ардынхаа бол одоо тайван байх ийм үйл хэргийг бол гүйцээж байгаа, сайн гүйцээж байгаа гэж бодож байна. Тэгээ энэ бол ерөөсөө дамжиг зам нь агаар тусдын замаар контактор гэж байгаа тийм. Энэ бол ойлгомжтой. Тэгэхээр бид нар юугаар хэрэглэх вэ? Энд дээр шинээр одоо шинээр юм зохиох хэрэггүй. Одоо тэнгэрээс тийм шин юм гээд шин болгон шин юм зохиож ярих хэрэггүй. Бага юм маань бага юм дэг журамтай яг ёсчлон бийлүүлвэл бид бол эндээс одоо амжилттай гарах боломжтой. Жишээ нь бол одоо агаар тусгаар гэж байгаа юм чинь маска сайн зүүх хэрэгтэй. Маска одоо жишээ нь зөв одоо буцааж авах хэрэгтэй. Зөв зүүх хэрэгтэй. Зүгээр чихэндээ унжуулчаад нилээн одоо амьсгалаар дамжиж ингэж бохирдсан маскныхаа дотор талыг хонж авахгүй тэрийг өөр одоо оролт ч юм уу ямар нэгэн юмтай одоо ингэж сүргүүлээд ингэж явах жишээтэй. Тэгээ гудамж одоо ор явж байгаа улс бол нус тэрий хаяхгүй байх хэрэгтэй. Энэ бол ерөөсөө дадал болсон улсууд аргагүй хайж байгаа бол энэ ундааны жижиг савнууд байна. Тэрийг хармаалж явж байгаад өөрөө хаях нь одоо өөрт чинь ёс зүйтэй мөн бусдад одоо харагдахаасаа ч гэсэн сайхан тийм учраас нус тэрий одоо ингэж хил хаяхгүй баймаар байна. Нусны альцуур авч явж байгаамаар байна. Ханямар бол одоо найтамар бол ингэж найцаа гэж зааж өгсөн тэрийг хэрэглэмээр байна. Одоо сая одоо гар барихтаа заавал энэ чихтэй гараараа ингэж гарыг гээд дайраад ахгүй ингэж тохоогоороо мэдлэлц болж байна. Манай одоо уртны ёсд бол энэ малгайгаа түшээд ингэ сайн байна уу гэж өнгөрдөг байсан энэ монгол ёс байна. Гих маягийн энэ хүрлцэхгүй яг энэ хахуу авдлаар дамжиж байгаа юмыг хаахын тулд. За хятад бас нэг ийм жишээ байна. Маш амархан угаагддаг нэмгэн бэлийн өмсөд гадуур явж байгаа юм байна. Тэрийг одоо бас угааж байна. Тэгэхээр гар бол ямар ч байсан одоо өөрийн мэдлэгөө сайн муу юмд хүрдэг тийм ээ. Тэгэхээр бэлийн өмсөж байгаа чанар нь бас нэг хамгаалах хэрэгтэй. Ямар ч бариул, ямар ч одоо автобусны одоо бариул, хаалганы бариул гар хүрэхэд тэр бэлийтэйгээ хүрлээ. Дараа нь хараад бэлийгээ угааж цэвэрлээд ингээд бас нэг хамгаалах хэрэгтэй. Энэ амдрал ярьж байгаа юм л да. Тэгэд Монгол улсын засгийн газар эрүүл мэндийн сайдын мөн одоо боловсролын яамны мөн засгийн газрын шийдвэр тогтоол гарсан. Энэ бол маш одоо чухал тогтоол гэдгийг дахин сануулж хэлмээр байна. 3 сарын 2-ын хүртэл тэ амралт чөлөө өгсөн. Энэ бол амралт биш, цаанаа бол та нарыг дархлаагаа сэргээ. Бие бод дулаан гэртэ бай. Энэ нэгтэрсэн Улаанбаатар хотоос оюутнууд одоо энэ сайн чөлөөнд оногдсон улсууд яваад хөдөө орон нутаг энэ их том талбайтай Монгол улс хөдөө орон нутаг сэрэг ахトゥ аав ээжтэй очиж туслаад уулын ингэрт тал нутагтай гоё цэвэр агаараар энэ контакт энэ халтлаас хол бай гэж ийм боломж олгосон энийг яг хэрэгжүүлмээр байна. Мөн одоо сайн тэр хилдгэр контакт үүсгэж байгаа энэ болгоныг өөрснөө хувь хүн л өөрснөө хамгаалах хэрэгтэй. Энэ болгоныг ягшлал бид нар биелүүлж чадах юм бол энэ өвчнийг бас хамгаалнаа. За үндсэндээ бол бид нар нүдэнд үл үзэгдэх вирус буюу нүдэнд үл үзэгдэх дайснуудтай тэмцэж байна. Тэ? Байлдаан гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хамгийн дэг журам сахилга баттай айрын бол ялалт байгуулах тийм түүхэн одоо юутэй түүхтэй. Тийм учраас манай иргэд маань бидний өгсөн энэ зөвлөмжийг одоо гололгүй яг одоо энийг өчшөө шин юм байх тус тээ. Энийг л зөв хэрэгжүүлээд хүн болгон хичээж ингэж ажиллах юм бол хичээж энийг хамгаалах юм бол бид үрдүн төрнэ. Тэгээд мөн одоо энэ вирус өөрөө одоо түүхийг ярил л да. Олон вирус шинээр гарч байгаа боловч хувирсан вирус гарч байгаа боловч устдаж үгүй болсон ховор гэж бас урд нь бид нэр ярьжсэн. Тэгэхээр шинэ мутацид орсон энэ амтнаас шилжиж амтнал руу ороод амтны вирусууд хоорондоо ирлээдчээд тэгээ мөн хүнд ороод хүнээс одоо бас амьсгалаар дамжин халдварлаж энэ хүн төрөлхтөнд дайн зарлж шүү дээ. Тэгэхээр энэ нүдэнд үл үзэгдэх дайснууд ухаантай хувирж ингэж одоо бидэртэ гай одоо ямар нэгэн одоо юу авчирч яхад бид одоо ухаантай хүн төрөлхтөн өөрснөө хэл зүгээрээ ярьсан хэлсэн тохирсноороо хамгаалдах хэрэгстэй зөв хэрэглээд ингэж явмаар байна. Энэ дээр бол хамтын ажиллагаа хамгийн чухал. За тэгээд давхар хэлэхэд
шадар сайтын 08 гэх тушаал гарсан. Энэ тушаал бол маш чухал. Одоо бид нар хамтын ажиллагаа боيو зөвхөн эрүүл мэндийн салбар биш. Засгийн газар мөн одоо бусад бүх одоо байгууллагууд уялдаа холбоотой ажиллаж байгаа нь энэ вирустэй тэмцэхэд бас тодорхой дөхөн болж байгаа шүү. Тэгэхээр хамтын ажиллагаа боيو нэг одоо мөр мөрө харсан яамдууд биш. Шадар сайтын доор одоо цугларсан бодирдуулсан ийм баг хамт олон ажиллаж байгаа учраас бид бол энэ вирусээс хамгаалах бүрэн боломжтой. Тэгээд эцэст нь хэлэхэд энэ одоо хуурамч мэдээ энэ тентхийн энэ дими ямар ч шүүгдээгүй хавигдсан сошиал дээр гарсан мэдээнүүдийг дамжуул шеэрлж ингэж байгаа нь бол их оронт санаа биш ээ. Үнэн зөв мэдээг зөвхөн эрүүл мэндийн яам засгийн газар гарганаа. Бидний мэдээг дагаж явах хэрэгтэй. Аа постын энэ хуурамч мэдээ хүмүүсийг самгардуулж энэ одоо түгжрэл багцсан байсан шүү дээ. Одоо хуучин зүгээр сурагчдын амралт болгохдоо түгжрэл багцдаг байсан тий. Тэгэд шал худлаа мэдээ дамжуулсны одоо гайгаар түгжрэл ихсэж байна. Дэлгүүр хоршоогоор ингэж сэлгүүцэх юм ихсэж байна. Энэ болгон чинь эх оронч биш харин эх орондоо гай тарьж байгаа. Ийм байдлаа бодооч гэж хэлмээр байна. Тэгэд одоо шинхэн эх орон гэж ярьдаг болсууд энэ үед одоо тэр юу маскныхаа үнийг нэмэргүй байна. Хариуцлагын бодисуудаа далд хиймээргүй байна. Шууд одоо хуучин үндсэн үнээр тэрч байхгүй өшөө буулах боломжтой компаниуд байгаа шүү дээ. Яг энэ үед л одоо энийг харуулах ёстой. Тэгээ өөр одоо зарим компаниуд бол бас санаачлаг гаргаж байгаа. Манай хөсөлтөө H1N1-ийн үед буюу улаан бурхны үед хандив тусламж үзүүлэх гэдэг шиг эмчлэрт яах вэ ингэх үү гэдэг ингэж байна. Боломжтой компаниуд бол одоо маскыг үнгүй тараахад одоо дэлхийн жишг байна. Бусад улс орнуудын жишг байна. Гэх маягаар ийм позитив эерэг хандлагаар хандаж юм болгоныг ирээдүйг сайхнаар төсөөлж энэ хууль дүрэм бидний гаргаж өгсөн зөвлөмжийг ягстал ингэж биелүүлэх нь бидний одоо ирээдүйн энэ вирустэй тэмцэх бас том амжилт юм аа гэж. За ингээд одоо бид нар хөтлөр усаа та бүхэн мэдж байгаа. Монгол улсад бол энэ коронавирус шин коронавирусын халдвар бүртгэдэг байгаа. Гэхдээ бид нар энэ халдварыг одоо орхоос урьдчилан сэргийлэх бүх арга хэмжээг авч байгаа. За энэнд бол үндсэн 3 одоо арга хэмжээг бид нар авч байгаа. Нэгдүгээр одоо хүн ардаа үнэн зөв мэдээлэлээр хангах. За хоёрдугаарт бол мэрэгжлийн удирдлагаар хангах. За гуравдугаарт нь бас тусгайлсан хязгаарлалт одоо дэглэмийг одоо сахих. Тийм үү? Ялангуяа хөдөлгөөний хязгаарлалтыг одоо сахих нь бол зүйтэй гэсэн ийм гурван зарчмаараа эрүүл мэндийн яам ажиллаж байгаа. Ингээд одоо та бүхний сонирсан асуултанд одоо хариулахд бид хэлэн байна. За ер нь бол энэ вирусын хариу бол 24 цагийн дотор гарна гэж байгаа. Тэгээ бид нар бол олон та бүхэн мэдж байгаа олон чиглэлээр үзэж байгаа 21 вирусыг илрүүлэх шинжилгээг бол хийх хангалттай одоо онцлогууд байгаа. А тэгээ бид нар сая Японы тусламжаар авсан онцлогоо зөв юмд нь хэрэглэе гэсэн ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. А тэгээд бүгд бол 24 цагийн дотор гарна. А наан нь бол лабораторийн улсууд нөгөө явцын эцсийн дүн 24 цаг гарна. А явцын юуг бол лабораторийн хоорондоо мэдээлж ингэж явдаг. Тийм учраас энэ дээр бол одоо шинэ онцлог эртэл бид нар бол одоо зөв менеж зөв зохион байгуулалтаар ажиллана гэж ажиллаж байна гэж. За энэ бол одоо тухайн бид нар одоогоор энэ талаар ямар нэгэн аль ёсны мэдээлэл аваагүй байна. А хэрвээ одоо явна гэвэл энэ бол бас хувь хүнтэй холбоотой асуудал. Ер нь зүгээр бид нар бодлогын хувьд бол ерөнхийдөө хариутай бүс хөл хорийн дэглэмээ сүн гарах хинтер гэдгийг бол эрүүл мэндийн одоо олон улсын эрүүл мэндийн дүрэм бол дэмжихгүй. А гэхдээ энэ бол тухайн одоо хувь хүний асуудала гэж үзлээ. За баярлалаа. Энэ бол сая доктор Сергей Дьортицаа бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо мэдээллийг батлагдсан мэдээллийг хэлж байна. Тэгээ бид нар хоёр мэдээллийг авч байгаа. Нэгдүгээрт нь бол гадаад хэрэг яам, хоёрдугаарт нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлэл. А тэгэхээр бол энэ мэдээлэл маань бол цаг, секунд, бараг минутын бод өөрчлөгдөж байгаа. Тэгэхээр энэ бол одоо бид нар тухайн бүр нь шинжлэхэдсэн мэдээлэлээ эрүүл мэндийн яамны одоо вебсайт дээр бол тавьж байгаа. Та бүхэн эндээс бол одоо үзэж танилцж болно. За ингээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.